эдгээр тусламжийг дөнгөж өнгөрсөн 7 хоногоос олгож эхэлжээ. Улсын хэмжээнд ихэнх аймагт өвөлжилт хүндэрсэн тул малын хорогдол нэмэгдэх хандлагатай байна. Улсын хэмжээнд 20 аймаг буюу ихэнх тунтаар өвөлжилт хүндэрч малын хорогдол гарч ирснийг холбогдох байгууллага санхаруулж байна. Улсын онцгой комиссаас өгсөн мэдээлэлээр бол нийт 6565 тонн үсгийг бусдад тусламж хэлбэрээр үнгүй 2678 тонн дижилийг үнийг нь 50% хямдруулж маштад өргөж байна. Өвөлжилт хүндэрсэн аймаг сумдын маштад туслах үүднээс засгийн газраас 4 тэрбум төгрөг төсвөлсөн. Энэ хөрөнгийг аймаг орон нутгаас ирүүлсэн мэдээл болон үнэлгээ нь тулгуурлаж хуваарлаж байгаа юм а. Тухайн аймаг шаардлагатай үс дижил хөрөнгө мөнгийг аймаг тус бүрээр нь өөр өөр шийдсэн байна. Хэдийгээр орон нутгаас өвөлжилт хүндэрсэн маштад туслах арга хэмжээ авч ирсэн боловч малын хорогдол өсөх хандлагатай байна. 3 сарын 3-ны өдрийн байдлаар бол нийтдээ нэг 28 аймгийн нутгийн өсөлт 320 гаруй талгам ал хоригдсан гэсэн юм л мэдээд байгаа. Хэдийгээр одоо бас засгийн газраас тэ энэ талар нэлээд анхаарал хандуулад хэд хэдэн тогтоолууд гаргаад энэний дагуу хэрэгжилтийг зохион байгуулж байгаа боловч үс тэжээл маань бас хаанаа ч хөрөхгүй юм байдалтай л байгаа л да. Малчид бол ер нь үс тэжээлийн хүрэлцээ муу байна. Дулаан авц хүнсний тусалцаа үзүүлэх гэсэн хүсэлтүүд бол гаргаж байгаа. Засгийн газраас өвжилт хүндэрсэн аймагуудад олох тусламжийг бэлэн мөнгө хэлбэрээр олохгүй шаарлалтаа автомашин шатахуун тоног төхөөрөмж болон улсын нөөцийн үйлс тэжээлийн үнийг хөнгөлөх байдлаар олох юм байна. Гэхдээ энэ тусламжийг олох ажил нилээд удаашрч дөнгөж өнгөрсөн 7 хоногоос эхлэн үйлс тэжээлийн үнийг хөнгөлж орон нутгад олгож эхлэдэг юм байна. Ерөнхийдөө 3 сар гарсан ч улсын хэмжээнд малын хорогдол харьцангуй бага байгааг холбогдох байгууллаас мэдээлж байгаа. Харин өнгөрсөн 2013 онд нийт 203 мянган толгой мал, 2014 онд 36 мянга, 2015 онд 31 мянган толгой мал улсын хэмжээнд хорогдож байжээ. Гэхдээ малын хорогдол мал төлөх үр нэмэгдэж учраас тайвшрах цаг болоогүй байна. 1996 онд Улаанбаатар